Монгол хүүгэх чинь удаадараа цагдаагийн байгууллагад дуудахад ирдгүү, хүндэтгүү зэших шалтгаангүй ирдгүү учраас өмнө нь бас гурванч зөрчлийн хэрэг дээр шалгагдж байгаа хүн. Тэгээ энэ байдлыг өөрт нь удаадараа сануулсаар байтал ирэхгүй учраас бид эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны дагуу баримтчлах ажиллагаа явуулсан. За гэтэл энэ шөнийн 2 цагт хойшлуушгүйгээр баримтчлаад прокурорын зөвшөөрлөөр энэ ажиллагаа хийгдсэн. Ингээд шөнийн 2 цагт 30 минутын үед одоо ир болон бусад нэр бүхий одоо иргэд шүүхэн шийдвэр биелүүлэх 461 дугаар анги буюу одоо улсын онцгой объект руу халдаж орж одоо гэмт хэрэгт шалгагдж байгаа этгээдийг хүч хэрэглэж авч явсан. Хуулийн ямар ч шалтгаангүйгээр Сүхбаатар дүүрэн дээр нөхөд аваад дууцаа. Иш аваад ирсэн. Бид нар өнөөдөр Тэр хүнээс бид нар хүлээж аваа. Дөнгөж чинь явж байгаа. Тэрнээс та нар биднийг мэдлээд эхнэрсэн дөнгөж сая юмыг нөгөө явуулсан. Эхнэр нь ирж амжаагүй шүү дээ. Химээгүй бай. Хоёр өөр энэ чинь яг бас камер тавьчихсан. А тийм үү? Энэ дотор байгаа юм уу? Монгол адил дуурай тэр төмөр хараа. Монгол зургаар адил. Бид нар бүх бүх шаталт байгаа юм байна. Хоригдоод бүгд том хоригдъё.